Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Тусгай сала 51-р анги. Бано. Бано. Тамира. Чи яасан хуурамч юм бэ төвшөө? Миний хартаа чи хаа нэгэн бэ? Ээж аваа эрдэн чамаа гэртээ байхгүй нэгэд нь штий. Чи маргааш нава хаанаас олно гэж? Хөөй. Чи маргааш нава хаанаас олно гэж? Миний хартаа ухаантай байлгүй битгий тэнийг юм хийгэрэ би чамаас гуйжин. Чи маргааш наваг. Чи тэр ах танилцсан цэцэрлээс олон цай юу? Өөр цайтай төвшөө. Би ч амт хайртай хэлсэн шүү за. Тамира, Тамира, Тамира. Аха хурд яваа. Хурдлаар аха. Ингээд зогсоч. Хэд гарсан байхаа? Одоо мэн. Баярлалаа. Чи яаж байгаа юм бэ? Чи нөгөө ямар их айлгаа? Тамира. Төвшөө. Чи арайчтэй. Тэр хүн чам руу ямар байлаар яник хардаг юм бэ? Би тэр харсан болохоос би ямар харсан юм уу та? За таймшралтай. На гараа тавь. Наа би тий тэр. Айлгаа хүн тэрүүлсэн гараад би тэрүүлмээр байна. За юу? Тэр хүний хараа надад ямар хамаатай юм бэ?
Би хараагүй болоон биш үү? За тааш хэлдэ. Чи гуугаар очичихсан буудан идчихсэн биз дээ. Гү сүл тэндээ хоёрыг байдалд оруулахгүй гэсэндээ тэр штэ. Гү би ямар сэндэ шалтак хаягаад 2 3 бууз аваад гаргачихсан юм байна. Яв. Тэр гүүгнийхээ буузыг очиж ид. Иннээс хойш үрд идэрээ за. Би яваад үгүй заа юу. Би одоо хөхмээр энэ. Чи зүгээр зайлд үг. Зайлд төвшөө. Тамира тавьчихлаа. Гү би чамда хайртай штэ. Чи битгий мохон юм хийлдэ Тамира. Би одоо явлаа. Би зүгээр л чамаас холтоод үгүй заа юу. Чамтай хайртай шүү дээ. За намайг уушнаа. Надад яваад өгөлтөө. Би дахиж инхгүй Тамира. Тэнд дурандаад миний зүрхэнд тохсон рот бас үстгэ. Рот цагаан өрөөнд байгаа бүрэн амсна ротын жир гал чигтэй. Болно. Гэрлээс. Гүстгэ. Шүний 3 цуулж байгаа байна. Ахандаа. Эдний ороодод нэг үзлэг хийгээд гоо. Гүстгэ. Та. Та энэ зүгөрөө шалгах. Гүстэй. Харан жичүү. Гэнэ төрнөд нь шилэр. Ахмад отерлээ. Оротик гадаа талбай жигсэн. Үстгэ. Оротик жигсэн. Гот, трэт, трэт, трэт. Бэлэн жигсэн. Салаан зэрэгч орлогч дэдрүүч ах хоёр. Бол. Бол. Эхэнд дүрмдэж жигсэл. Солдо. Гүштэй. Байлдагч дэндүү. Би байлдагч хүнд гар утас барихыг яагаад хоригддаг бай?
байл тэгснэрт гар үсгэл замбраагүй юм болно. Гэр таалгуурт гарлаа гэхэд эхнэр болон аав ээжүүд нь уцтаад амраахгүй. Бас хаа нугааг нь мэдээд аюултай өсрөө нэвтэрч болох юм эрхэмдэд туранда. Байл тэгс дэндүү ярьж байгаа тохиолдолд цэргийн салбарын тухай мэдээлэл ар гертэнд илэрхий болж байна. Бүр цайшлбал тэг 13 дугаар ангийн 1-р оротын байршил хүн бүхэнд тэр дундаа дайсанд илэрхий болж байна гэсэн үг. Байлдагч хүн уцаар ярьж анхаарал алдсанаас болж байлдааны үүрэг гүйцэтгэх идэвхэн буурна. Уцаар ярьж байгаа дайсныг өөртөө ойртуулна. Ойрцсон дайсан яах вэ? Танаа салааг, танаа тасгийг, таныг хялбархан устгана. Байлд Жоромбай. Нэ, гар утсыг ашиглаж байршлыг илрүүлж болох уу? Тийм. Гар утсны байршлыг тогтоодох технологи бий болсон. Эрдэмтдээр нэвтрүүлэг үүссэн. Энэ нэвтрүүлгийн хөтлөгч нөхөр бол гар утс авсан хулгайчийг дор нь илрүүлж байсан. Эрхэмдээ туранда. Зү таа. Тэгэхээр танаа оротын нэг л цэргийн утсыг мэдж байхад танаа оротыг аль нууцанд байрлсныг айсанд илэрхий болж өгнө гэсэн үг. Байлдагч зүрийн утсыг мэдж байгаа тохиолдолд танаа оротын полимат, тасгийн полимат, гарнит мод бүгдийг сантиметрийн тусламжтайгаар наривчилж харж аваад устгах гэсэн үг. Байлдагч Эрдэнэтгэс. Байлдагчийн гар утсны яриг чагнаж болох уу? Тэг. Зөв таа. Байлдагчийн гар утсны яриг чагнаж болно. Ингэснээр ангийн нууц мэдээллийг дайсанд алдна гэсэн үг. Байлдагч хүнд гар утс яагаад хоригддгийг ойлгов уу? Петрус анхой. Арац камера. Хүсгэ. Арац иш. Баруун мөр төрүүлж гаад. Маш. Эцэг. Маш. Чи яач? Чи зайлад өгөлдөө. Тамира. Яаж ингэж яаж болдгийн дээ? Энэ миний аав юм байна. Би чамаа хөөх хэрэгтэй ойлгож байна уу? Чи тэр балир заваа өгөндөө шэртэлчээ юунд энэ ямар нөрөөр засаад байгаа чи? Чи яав л та? Гэхдээ явж болно уу? Гэхдээ Тамира. Би чамаас гоож штэ. Гэхдээ чи надад амин орлого өгсөн амлалт өгч гэдэг үү? Чи надаас амлалт авдаг хэм бэ? Тэр балир өрөөсөө явж амлалт ав заяа юу? Гэхдээ яаж ингэж ярьж болдгийн дээ? Чи яасан муухай хүн бэ? Гү би яасан бэ? Чи тэр үгэндээ ширтэлцээ байж тээ. Гүй би ширтэлцээгүй. Чи юусэн яа? Яа? Зал. Хой, чи хайж чаа. Йови. Гү чи намайг зайлгаа хэстэй. Гү би зайлаад өгөө л дөө. Төгшөө. Чи яав л та? Гуй чинь. Үгүй. Би чиний хүснээр зайлаад өгье заяа. Би явлаа. Төшөө. Битгий яав л та? Гуй чи штэ. Дэндвэ. Дэндвэ. А? Тамирэг шааж бол. Харин ээ. Амиа орлоод хүчгсэн байх үү? Тэгвэлж манай төвшөөх. Яста балган да. За арайч тийм болохгүй хаа. Тэгвэл төвшөө ахруу айл хизээний уцтаад
юу болсныг нь асуугаад мэдчихсэн. Санаа амар унтчихгүй. Уцтаа тэрэггүй. Тамирыгч яагаачгүй. Ер нь уцсыг хэрэггүй юм гэж хаана вэ? Өдөр би ээж рүү залгаад одоо гэрт юу болж байгаа вэ? Айгуул үзэл бодлын шинжлэх ухааны талаар дайм болж байгаа лгүй. Аав ээж хоёр нойргүч хонжиж магадгүй. Юуны шинжлэх ухаан гинэ? Улаан тог минь чи жаахан ойлгомжтой ярилтаа. Яах юу ах вэ? Ээжлэхүүгээр айлнуулгах нь буруу гэтэл үзэл бодлоо сэжирэ хамгаалцсан байж байгаа. Хараа аав. За айлнуулгахэд ер нь хүм муудна гэж хаа байсан гээл буруу араа суудсан баг. Нүдэн дарагчл. Тэгээ чи дахиж уцтаа тайвшруулчихгүй дээ. Би ч төвшөхийг явахаас өмнө уцтаж хэлсэн л дээ. Тэгтээ ээж бол тайвширх янзгүй лээ. Маргааш ээж аавыг хорон цахирагчтай ирж уулзуулах юм гэсэн. Тэгвэлч маргааш бөөн асуудал үүсэх юм байна да. Аав ирэхгүй. Гонжийн ч. Тэгээ чи юунда санаа зовдох юм бэ? Чи яасан юм ойлгодгүй маа нэг вэ? Өсөлтэй. Чи намайг маа нэг энтри гэж дуудахгүй гээл ам өчгөөгөөдөөс яасан? Юу? Ста найзгаа ш дуучлаарай. Найз нь ахиж ста тэхгүй за. Найз нь юунд санаа зовоодно гэж хөөх юм аав ээж өрөөгөө дахиад хооронд нь муудалцуулчлаа гэдэл санаа зовоод байгаа хгүй юу? За цомт юмт. Би маргааш дахиад бөө хөрүүл шуугаан сонсоол жихэн ятраа. За за. Ганц хүүчин тэнд айлын зарц хийгээд уурандаа багтрах шахсан амт уцтчихад гүчи өдөржингөө уцаа таслаа талах болчих юм аа. Чиний тэр нарийн бичиг хүүхэн чинь надаас илүү ирэх мэдлэлтэй болжээ. Одоо бүр нөхөртөөгөө уулзчих болох байхын шүү дээ. Бид нэр том төслийн техник эдийн засгийн үндэслэл боловсруулад өдөржин шинж уралдаж шүү дээ. Тэр төсөл чинь тэгээд хүүгээс чи илүү үнэтэй байна. За чийл уусан анхар шахар юм гэл бүгд ойлаан болгож байгаа биз. Их л удаж сэрвүүдээр төмс хураалгаал хийцтэй. За энэ удаагийнх бол яалтчгүй ярихаар асуудал юм лээ. Юу болов? Хүүгэр минь гэр хороолын айлуудыг нүүлгүүлсэн гин. Хөө тортогдоо холилдоод ууранда багтрах шахсан амтан өдр уцтаж хилж илээ. За чи битгий бодлоо яриад. Юуг сэрвүүдээр айл нүүлгүүлж идэг юм бэ? Би юу болсон гэж чамд худлаа ярих юм бэ? Аа? Үер болох гээд жалганд буусан айлуудыг нүүлгэж үерээс аварч байгаа юм гин. Тоос тортгондо холилдсон бохор зав айлууд их шүү. Аа, зөв зөв. Юу зөв зөв гэж? Маргааш 15 цагаас их хүчтэй хадар цохиж үер болно гин. Тэгээ манай толготойгоо агуулхын үерийн усны шугамыг айлууд хогоор дүрчихжээ. 20 тооны машинаар 2 явж аж арай гэж зайлууллаа шүү. Энэ манайха арай дэмдүү шүү. Агуулах яах вэ? Би чамаас хүүгээ яах вэ гэдээ асуугаад байна. Гэтэ үер буух гэж ах чинь зэвсэгтүчин ард түмэндээ туслахгүй байх байт. Би чиний үйлдэг үгчстэй мөн дөө мөн. Айлын тоос тортогтой холилдоод ганц хүүгийн минь хиймэрл ундаа гутчлаа. Гүчи гомдол мэдүүлдэггүй маа гэхэд энэ удаагийн ажлаас чөлөөлж өгөөч ээ гэдээ таньдаг хүндээ хэлчихэж болно биз дээ. За за. Би айлын үнс хүртэл аччихлаа явлаа. Тэглэгээд миний хэмрлэн даа муудцсан бол өдөд би ингэж явах уу? Монголд гайгүй гэдэг компани захирал 400-аад хүн тийжээ гэдээ явж байна.
Энэ чинь бага амжилт биш шүү. За би чамаас гуй. Чи маргааш уцстаад чөлөөл үлчих. Тэхүү. Ийм гох шир нүрэмдээ л алга. Хүүхд чинь хийх ёстой юм аа хийгээл явж гин. Ядарсан хүмүүс тусна гэдэг чинь боён болж байгаа хэрэг шүү. Миний өгшин зүгээр дугаал болчихсон. Би ойрд ажил ихтэй ядарч унтах юм. Энэ сарайхан мөнгийг шууд хадгаламжтай хайлгач нэ. Одоо ямар тамхинд мөнгө өрх юм биш. Дандаа цалин гэж ихсааж байгаа. Чи ядж хат ямар амар шахт юм бэ? Урд ор. Найц хадгаламжийн мөнгийг чижигсэн авцаа. Таасанда нэмэрлэхгүй. Хэрэггүй дээ. Чи өөртөө л хэрэгэл. Регистрийн дугаар нь хэд вэ? Энэгээ. 87-0-12-91. За, дараа. Энэ салбар үлээ үлээ? Радио албаа сургуулийн оролт юм байлдаг шүү дээ. Гэж гар дээр 50000 чи хадгаламжтай. Хадгаламжтай бүгдийг хийчих болох уу? Болно бол. За тэгвэл хадгаламжтай хийчих. За. Өрөөний дээр хадгаламжтай дугаар нь хэвлээ. 44-55. Гар дээр чи 3200 хадгаламжтай 50000 төрж орж байна. Хөрөөс нэгэн ийгсэн чамда ямар их хайртай гэж. Би хар уур усан жоохта болгоомжтой явж гараа заа юу. Хүн аврах чагаа гээд өөрөө урсж байгаа. За, битгээ санаа зовдоо. Бид нар уурийн өмнөх нүүлгийн шинжилгээ ажиллагаа явуулна шүү дээ. Хэлсэн ч гэсэн болгоомжтой явж гараа заа. За, за. Миний одоо хурдан буцах уу? Ажилласаа хожигдоод халагдчих юм бол хоёулаа сүүрэн шүү дээ. Юу? Нөгөө бүгэн даа тахиж уулзахгүй гэж. Тийм ээ тийм. Амлалгүй яхав. Тэр тоё гэдэг хүний сурах сонсогдтол юм бол би шууд цухтаач хан заа. Нэр юу? Тагж хизээч барааг нь арахгүй амлаж. За за. Харин ч амд итгэдэг шүү. За. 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 Бай баяртай. За. Баяртай. Баяртай. Төвшөө. Харин ч амд итгэдэг шүү. Тохиолдолд тамираг маань төмөн зөвөө. Хоёр надруу яхаа харахгүй зүгөргүй харсан юм чинь.
Би ч гэсэн хүний тэгж харгаар ячиж хийцүү. Даяж хийцүү болчихдаг юм байна лээ. Би гай таарсан юм шиг. Яг хавд үйж яхад нь хүрээд хэрэгтэй ч яах. Сүлдээ тэндвэ. Хоёр тахиж ахрууга. Хоёр 100 метр ч ойртож болохгүй шүү за. За. Миний тамираа ганц удаа ч гэсэн улдаа суртаа юм дээр хардлаа шүү. Тэг юм. Хизүү чи мад. Өтгөө яа. Танд дуулж ил байдаг. Үний юм уу? За. Ажиж мэдчихэд хилээд энэ улаан тугмын. Үгүй, надад тояг өрөвдөх хэрэг байхгүй. Би чинь их нэртэй хүн шттэ. Хүч төвшөх. Тамирагч тойрч яг албан ёсоор хэрлэлтэд баталгаажуулаг үгүй юу сте. Тий. Ихтэй хамт амьдарч надад бүхнээ зориулж намайг хүнээс харамж хайрлаж байна шттэ. Би хэрэг гэж байна. Болдогсон бол гэрлэлтээ өнөөдөр батлуулсан ч чадна. Нэрээ. Одоо тэгээ гайгүй шүү дээ. Гайгүй хаа. Нас нэг зүйлгаад марш. Сяг сайхан усан барья. Хүүх. Мо бодсор ажиллаас ингэж нэг салдсан юм байжээ. За. Бозор гэхээсээ илүү буянтай ажил гэвэл таарна. Өчнөө айлыг үерт урсах аюулаас аварлаа штт. Бурхан Тэнгэр харсан чинь билүү? Нэрээ манай Дэндүү бурхандаа сайн залбирсан шүү тэ. Наад чинь үнэхээр дүрдийн адил гисэн байсан штт. Яг ингээл залбирсан. Сабайлтоо. Улаан төгчин. Гэ намайг тэгэж залбирсны ачаар та нар ч бас аврагдсан билүү хэм мэдлээ шүү дээ. Нэрээ манай дэндүү залбираагүйсэн бол бид гал усны гашуун зовлонгоос ангижрахгүй байсан бүлгөө. Чи одоо зөв юм ярьж байна. Намайг тэр оройн дээд очирваа нутан дээр даатгаа төгөөш дэндээ. Хөөе. Чи мөнгөө төл аа. Мөнгө хэрэггүй. Сүсэг бишрэл байх тал болоо. Ой, сүсэг бишрэлтэй. А сайх усан дорно. Энэ ховцноос нөгөө өнөртэй л иш. Өш дөрж ирмээ. Сав авчирсан уу? Авчирсан. Аа надаас хонгоос өгч өгөрөө. За тэгээд өгсөн үр даалгаврыг маргааш шиг батар хийдсэн байна. За явж. Гадаас та сайхан биш үү те? Харин тийм ээ, сайхан. Хөөе, чиэр чамд эргэлт ирсэн байна уу? Орд эргэлт үрлээ би. Хөөш, хоёул орж давгаа анзлах. Аа. Ингээч болтхоно нэг гад цаг амруул хоёул. Хоёр өдөр нэр илжиг шиг л айлт нүүж хилээд. Харин тийм ээ. Сүн жудлаа ядарсан байх шүү. Ядрах ч ямаа байна аа. Гэхдээ бидний хайл нүүлгэж байгаа хагуур чимгээ маань ирчээд явж байгааг байгаа. Ирсэн шүү дээ. Айгүй бол 2-3 удаа ч ирсэн баг. Одоо яана? Чамтай уулзахгүй явцдаг. Сүлдээ битгий хүүхдээр тоглоод байна. За. Чам чиний номын годох юм бол танаа номын годолч давж гарна уу гэхээс тагар гоох охин байгаа да. Яна нэрээ тийш тий минис гэсэн шүү дээ. Айгуч ирэхээр харуулнаач юм. Хоёр
хоёр төрчихс. Байлдах төвшө. Би ширээн дээр бодолтой марччих. Өрөө онголгож удаа тав дээр. Гүйсгэ. Аа. Сайн усан борооноор хэцүү байлаа шүү. Сайхан байсан шүү. Юу нэг сайхан. Биш. Хамир татахгүй болохоор би хөнгөрөөд сайхан болчих юм байна. Чи яа гэх тамих яриад нь вэ? Чи дотроо тамих ярьж байгаа чи гаднаа татмаар л байгаа гэсэн үг заа. За. Одоо ингэж хийзээ шүү дээ. Бигээс хөргөччихө тэр заа. За. За. Шага тэр оржээ. За за. Энэ хурц захирагч төвшөө хоёрыг дотноо. Ерхэм ахтцдагч байдаг төвшин таны төвшөлийг гүйцэтгэлээ. Ерхэм ахтцдагч явах гүшээр нөө. За явж байна. Гүйцэтгэ. Санаас нь явлаа. За. Цаг амраараа. Байлтай. Шагаарав нэг гэж мартчихсан байх шүү. Тэгээ шүү. Хичээл ажилтай гэдэг хэрэг ч биш. Бага чи битүү байсаар тоосон шүү. Бага чи хүнийг хэмээд тоосон л. Чи битүү сартаа гэж нэг удаа тоочих юм байна шүү. Манай баг өгч төчсөн. Томдж байна гэж ихтэй хөө. Сайн нөхө. Юу таа? Чи найзтай хэлээч. Чи ажил ажил гээл гүүгэлэн. Ар гэрээч авч явчих чадахгүй байж. Яасан бэ миний аа? Танаа энэ зүйлийг найзаас ч юм болоод. Насараа ин хашаа байшин амьдрахаар болчлоо. Миний аа. Чи бид хоёр байртай болно доо. Бол чадахгүй чадахгүй. Тана тэр ахын чинь мундаг бизнесэн дампуурсан гин. Манахаас авсан 15 сая битгий л ээж аваас авсан 2 сая төргөөж өгч чадахгүй гин. Таалаа гэж тий. Сүх бахын ажил нь бүтлгүүцсэн ч гэсэн чи битэрийн мөнгийг өгөндөө. Хаас өгнөөс юуг нь авах гэсэн? Би чамд хэрэггүй хэрэггүй гэж хэлээ үсттэй. Халуун орон. Сүмэн дүнд. Халуун аймаа дүүж олсон мөнгө чинь алан болчлоо. За сарнаа хөө тайвшрал та. Түү. Тайвшрал минь. Чи намайг тайвшруулж яах гэдэг? Мо хоёр тэнэг. Ажлын хингэгтэй солиотнууд. Чамаас бусад офицерууд альбан тушаалын байртаа болцсон байлээ. Чи гэж.
Дүлийдэн боргоол яваал энэ, яваал энэ. Зүхүй ах чай битээрэй мүнгийг өгөндөө. Би лавдаг нэ насаараа энэ хашаа байшан тачай хатаж чадахгүй шүү. Чи энэ үнс нүрстэг өөрөө холдороо. Би лавдаг явлаа. Миний хүн Аш. Сарна. Сарна хөөл. Хөөл Сарна. Явлаа. Сарна. Зүсрэх бараатай яргүй дил бэтэй хавраа зөвлөөч над руу учрыг илгээв зүгээч үгүй тэрэл хаарц зүрхний хайри гэрэл байв Şirtim Harz tuzgran çam teu çırıkta devru herin bazın dosu vur min amçta nar min çinen bıçgısın en zor bıçık uçim urodno doğru sarni tadyana хургана Монгол Улсын хатуг ёс зүйн уламжлалыг гадаадын үзэгч сонсогчдод суртлчлан таниулахын зэрэгцээ хилийн чандад амьдарч буй монголчууд та улс орныхын тухай мэдээллийг хүргэх эдийн засаг хөрөнгө оруулалт аж үйлчлэлийн салбарын хөгжлийг дэмжих зорилго бүхий үндэсний хэмжээний анхны англи хэлний сувг Мэнби World-ийн туршилтын эфирийг үзэгч та бүхэн 2018 оны 12 дугаар сарын 20-ний өдрөөс эхлэн Univision, Sky Media, MNBC, Mongolsat, Sansar, DD-ийн 68 дугаар сувгаар Монгол улс орн даяар үлэн авч үзээрэй. Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Тусгай сала 52 дугаар анги.
багшаа. Та их зовлонтой хүн юм аа. Өдөр болгон хоолнд орё. Үзүр үзье гэхий. Юунийхэн зовлон байхав дээ. Танд өрт чинь төвхтөө байдгүй юм уу? Нэг хүүхний араас үргэлж гуйж гүгээд л нөгөөтг нь үнд ороод л. Надад чамаа гуйх чинь жаргал юм шүү дээ. Гэхдээ насаараа гуйсан чи яах вэ? Гэхдээ ямар ч л байсан зөвшөөрүүлж чадаад хамт хоол идэж сууж байна. Таныг үргэлж яриад ахаа санаа зовоод уу. Тэгээд ч миний хайрлаж байсан хүү. Таны буйнаар ахиж хизээч ирэхгүйгээр явчихсан. Тийм болохоор хинтээ ч хоолнд орсон яах вэ гэж бодох болсон. Намайг уучлаарай. Тэр явдлаас хойш би өөрийгөө их зөвтөг болсон л да. Гэхдээ харих нөх их ууч чадахгүй ш. Хаяа амсгаараа амархан тасраад очих юм. Дандаа хэшээ. Та одоо өөрийгөө зүхэх хэрэггүй. Болох ёстой юм болдгоороо болоод өнгөрсөн байгааз. Би л харин тэр хүнийг мартах гэж хичээж байна. Наслаа. Үчи намайг бити таа гэж байл та. Би чин дөнгөж 36 хүрч яваа хүн шүү дээ. Хамт ажилдаг уусан байна. Нэгнийгээ таа гэх чин үзгүй хэцтэй. Таны цол зэргийг хүндэлтгийм байлгүй дээ. Тэгж дуудаа сурчгач. Гү чи ч гэсэн одоо удахгүй доктор боллоо шүү дээ. Намайг чийл гэж өтөх үү? Тэгж дуудаж чадахгүй ах уу? Цаг хугацаа яасан ч хурдан өнгөрт юм дий. Нэг мэдсэн чил 8 сар дундаа орчих. Маргаас ирэхэд 9 сарын нэг ингээд хичээлдээ явж явах байх та. Чиний докторийн ажил хэр ахицтай байгаа? Би нэрийн чамд хэрэгтэй юм тааралдвал цуглуулаа л байгаа. Өчигдөр явуулсан мэйл авсан биз дээ? Авсан, авсан. Нэрээ танд баярлсан шүү. Та үгүй чи надад их тус болж байна. Судалгаа маань аваа сүүлийн үед ахицтай явж байгаа. 10 сарын дундур гэхэд өрчсөн хамгаалтаа хийчих бах. Драмын театрт шинэ жүжиг нээлттэй хийж байгаа юм билээ. Хоёулаа маргааш өв жүжиг үзэх үү? Би чи толгоогоо амраа. Боллгүй яах вэ? Галеридийн шар тэнгисийн тарслан гэдэг жүжиг надад их таалагдсан. Тэр жүжигийг л дахиад нэг үзчмэр санагдаад байгаа юм. Уг нь дахиж нэг тоглоно гэж суралд болдожсэн. Одоо яаж яах вэ? За би драмын театрын сайт руу орж үзчихэд чамраа уцтдээ за. За тэгээ. Чи шар аригч юм уу? Улаан дарс захиалахгүй юм уу? Би ямар уух штэ. Ийм хоолны дараа уулна. Дарс уу сайн байт юм штэ. Улаан дарс чинь биеийн сайн. Цус төлжүүлдэг гэдэг багхгүй юу? За за. Тэгвэл нэг захиалъя. За тийг. Би зөвч дөвч. Зөвчөө. Тэгээд унтчихгүй лээ. Ланцал ихс завгүйгээд тэгээд хоол хүргээд өгөөч гэж намаггүй үсэй. Өөрөө өөр хүнтэй хоолнд орж байгаа. Хотлоо яриад. Сайн болчихсон чинь нүүрэн дээр чинь хичээстэй л байна шүү дээ. За. Яг шүү дээ. Ойлголаа. Гэхдээ яг гэдэг чинь
Яг л хайртай гэсэн үгтэй. Яалт ч үнэн зөвшөөрч юм гэсэн үг. За. Таны дахиад ингэж байх юм бол би ирэхгүй шүү. Дахиж юу ирэх тухай ярихгүй гэж танаас амлаа үстэй. За за. Чи дахиж ирж байгаарай. Би одоо тэгж ярьж байгаа. Тэгвэл хаалаа өгье. Бүгдийг нь ганц амсгаар сорчих уу? Амтлаа бидээ. Гэрийн хоолоо сандгал байлгүй. Гэрийн хоолоо сандгүй яах. Харин төргийн эдхийн тухайд бол өөрийн мэдлгүй л идчих гээд. Цэрэгт ирснээс хойш бүр хурдан ихээ сорчиж. Таныг тийч хавах сорчих юм бол би гадаа гараа сууж бай. Өсвөлэн чан шиг хүний хажууд туухаас бичиж байна. За. Чан гэдэг амтан чинь шөл уудгүй шүү дээ. Түүхийн махыг бүхэл бүхлээр нийддэг амтан байхгүй юу? Би ямаа тулааны шил дээр бод унахчаад идэж яхих юм донгор харж байлаа. Хиймэр тавьд нь шүү дээ. Юу? Та тэгээд хөөрхийн малч нь малаа идүүлж байхад нь хараад л сууж байсан юм. Үгүй ээ. Би салхин доогоор нь гараад ар ингэрээс нь ороодж явах та буудаж унагаж байсан байхгүй юу? Үгүй. Мартснаас мал нэмдөө гэж чиний нөгөө оо ингэсэг юу болсон бэ? Пүдр үү? Монголоор яриа чи. Тэрий чинь монголоор ингэсэг гэдэг үү зүтэй? Тэгэл хүн шууд загамчдаг. Хаа холоос хүн ирж байхад баярлаач байхгүй. Тэгсэн хэрнээ хүн загнаад л. Би ч зөндөө ир загнуулах юм байна та. Насал их тахиж ирэхгүй гэж байна лээ. Зөв зөв. Энэ нэг юмтай дахиж уулзахгүйсэн тэр. Халахын ирчүүд ямар хаданд гарцсан биш. Сайн нөхөр олдчих л таараа. Би өгөөний дараагийн сайн хүн гэж боддог шүү дээ. Сайн ээ чадтаа. Миний ихчээр тоглосон хүнийг би сайн хүн гэж үзэхгүй. Нима. Дотор минь гал дүүрэл зээж Цэвэр сэтгэлийн уяас автуурч Цэргийн хорнгаас чам руу тэмүүлнэ Хамдаа хийрээ Авгаа ирчээд явсаа Хүчи хийцээд агуут болчтой Саяхан Би лав чамаг хором хийж ээнгэ дуулаагүй юм байна Чи сонио уншдгүй юм чи яаж мэдэх вэ tie? Саяхан хэмт хэрэгтэн баримтчлаад нэр хүнд нь мандаж байгаа Тэг 13 дугаар ангийн байлдагч Дэндүв. Хормийнхаа ёслолыг Чингис хаан ресторанд ёслол төгөлдөр хийм гэд бичсэн байна тэр сониогоор бүр бэттүү. Та нар дуулаагүй юм уу? Хормонд нь ерөнхийдөө хэлбэг дэрж ерөнхийдөө бат болт их аврах давг дарс нарын
Тийм алдаа суутаа хүмүүс ирсэн гэд цаг үед ярьсан штэ. За, улаан тугнууд минь. Хүнээр битгий тоглоом хийгээд авах аа. Гайгүй. Та нарт би ямар авгаатай болснаа үзүүлээ гайгүй. За, хурдхан шиг харах юмсан. Зэрэг би чинь ингэж бодхоор сэжин дотор минь гал дүрэлзээл сэрсэтгэлийн уяас авдуурч сэргийн хоромгаас чам руугаа тэмүүлнэ. Хэлж таатай болч байна. Одоо ч юм хамаг болсон за. Одоо бүр ажил дээр ирж хөрүүл гэдэг болох нь ч. Яг ч тийм. Би тэт хэлт. Чамтай ярих юм байхгүй за. Санаа. Чи хэвээр болж байгаа шүү дээ. Хүн болов уу шүү. Кичэн хасаад болох учраас би ч гэсэн тушаалд биш чинь. Тэгэхээр чи хэвээр байхтай болж байгаа шүү дээ. Чи надад өөрийнхөө ярьж байгааг сонсооч. Хүнд мөнгөө өгчөө чам шиг зүгээр явж байгаа хүн байдаг уу? Чиний надад арчаагүй заван занг чи би үгүй ядчих чинь ойлгож байна уу? Тэгээ би энийх үү те? Би ажилтай юм явлаа цаа. Сарнаа. Хүүш сарнаа. Ингээд хурц тогтох гэдэг хоёр найз. Хоёулаа ганц байлж байгаа юм да. Тэгээ одоо яана хоёулаа? Харин тийм ээ. Энэ удаас нэлээд уур таах шиг байна. Сүх ахыг бит хоёрын мөнгөийг өгтөл. Сарнагийн уур нь гарахын цалах. Танай тэр ах чинь тэгээд мөнгө чинд өгч чадахгүй гэсэн юм уу? Уугч маа хашаа байшингаа заруулж миний талбангийг өгчихнэ лд. Тэгээд ямар нэгэн төрсөн ахыг годомжно гаргалтай биш. Найз нь угна. Машина томсгох санаатай нь хэдийн хадгалж байсан. Тэр их чи сарнаад өгөөд сүхэ ах мөнгө төлөөд эхэлчлээ гэд хэлэх үү? Гүтээ. Сүхэ ах өхийг өгөхгүй мэдсээр үжиж. Найз гэсэн мөнгө зээлээд чи. Улаан цагаан дээр юм болно үстэ. За өөрөө л мэддэй миний найз. Хоёлаа манайх руу явах уу? Оч сайхан хоол иж идэ. Тэгээ чи ээжтэй ярь шанахгүй юу сайхан? Айгу сарнаа гэсэн. Бага мудлаа хэлэх юм бол. За за. Түгэл явах хөхөө. Дүрслэ дуусгаад жагс. Оо. Оо. Миний нэр дуудсан цэргүүд жагсаалаас нэг алхам гар. Давагийн сүлд. Би. Бямбагийн дэндв. Би. Төгөлдрийн төвшин. Би.
Шин сүхэн анх баяр. Энд дөрвийг үлдээгээд бусдын тарааж болно. Бусдын тарааж. Та дөрв ахлах дислэгч хурцтай үер турсан эзгүй айлыг нүүлгэснө. Тэгэхэр зэргүүд ээ. Монгол улсын эрүүгийн хуулийн 145-ын 3-т заасан ард иргэдэд гамшиг ослт тохиолдсныг далимдуулж эргэнд онц ноцтой хэмжээний хохирол учруулсан хулгай хэрэгт сэжигтнэр татаж баримтжилж байна. Энэ прокурорын баримтжих зөвшөөрөл байгаа. Та танилц. Энэ ордныхаа удаа хавсаргаад ингэ явчихдээ. За тийш. Махмуд тэнд зүгээр байлж гэхдээ байлаа. За сууч. Ихтэй. Ихтэй байлдагч ихтэй юм тийм ээ. Тийм. Өнөөдөр ахлах тэслэгч хурц хэдэн цаг юуд гарч явсан? 17 цаг гар гнэтэд орсон. Ямар нэг зүйл гартаа байрсан байсан уу? Гарах тэснээ байлдаг төвшин хөрөөлөгөө явуулаад урт гонцоо зүйл авчирсан. Гонцоо зүйл нэ? Ямар хүн хэмжээтэй байсныг харж чадсан уу? Яг юу гэдгийг мэдэхгүй урт гонцоо зүйл байсан. Мэдэх боломж байгаагүй. Тийм үү. Хэмжээгийн дүрсэл чилж хэлүүлээ ямар хүн зүйл байсан? Урт нь 35 см, өрг нь 5, зузаан 2 см-ийн тийм орчин орчин зүйл гэж юу? Тийм. Чи ихэд ягаад хэмжээг нэг шууд хэлж байдаг лээ? Би өөрөө музаа мэрэгчтэй болохоор ямиг хараад багцаалчтай. За тийм. Тэр зүйл ямар хуу жинтэй байсныг хэлж чадах уу? Тэрийг ч гэсэн мэдэхгүй. Тийм. За за. Энтэй танилцаад ай бат бич. Энэ гэрч гэдэгтээ нь гарыг эсэх зарч. Гэрчээ байсан та энэ. Тэгвэл энэ гэрч итгэдэг. За зөв явж иж болно. Одоо нөгөө үүдний харуулын постн дээр бийсэн байлдагчийг авалгарч болох уу? Авална. За. Цэр үүдээс чинь янз бүрийн мэдээлэл гарч ирж байгаа юм тийм. Цэргийн амьдрал их сайхан шүүс. Өөц за. Хүмүүс дээрээс дөрөс бүгээр л. За болно. Сууч. Бид танаас ахлах тэслэгч хурцын тухай мэдүүлэг авах юм. Ямар нэг байдлаар худлаа мэдүүлэг өгвөл хуулийн дагуу хариуцлага хүлээдэг намтай. Ойлголоо. Анг, рот нэрийг хэлдэ. Тэг 13 дугаар ангийн 5 дугаар рот, лог сүрэнгийн мөнхөөр. Зэ. Үндсэн захиргаа яс үндс боловсрал. Хинтэй анг халах ястан. Бүрэн дүнд боловсралтай. Зэ. Өнөөдөр 18 цагийн үед харуултаа байсан уу? Тийм, 16-аас 20 цагийн хооронд төв алганы харуулын моосон дээр гарсан. Ахлах тэслэгч хурцыг гарах үед нь та байж байсан. Ямар нэгэн зүйл авч гарахыг харсан. Ажилчдын автобус явснаас нэлээд тань гарсан да. Уг нь ажилчдын автобус 17 цагт хөдөлдөг хуваарьт юм л да. Даунд боосон зүйл хартай байсан. Тэгээд 150 дугаар ангийн хошууч тогтгын машин цугаад хөдөлсөн. Тэр гартаа барьж гарсан зүйл нь хэр урттай байсан нь анзаарсан уу? Нэг юм хэмжээтэй л байсан да.
Яг ийм их үзүүл байсныг та баталж хэлж байгаа юм байна, тийм үү? Тийм. Ийм их үзүүл харсан. За, та өгсөн мэдүүлэгтэйгээ танилцаад үнэн зөв бол гар үсгэлж чи. Явж иж болно байл гэж. Бууст. Үнсээ болох шиг. Planning the invasion of Normandy. But on D-Day, it came down to a handful of men on a strip of beach to decide the fate of the world. What I'm getting at, Gretchen, is even the best plan is only as good as the moving parts on the ground execute. We got your card. What's the problem? We have... Can I go to school? It's a duplicate. You are the tiger. Almost flawless, but a duplicate. Can I make you a target? You know how important the retrieval of this card is to me, Gretchen. You know that this is a security breach. That could have catastrophic ramifications for the company. The only thing I can think of, there was a blind spot in the target and it didn't even take any. Still has the original. But he didn't duplicate any, he still has the original. You insisted that we get him out of Seoul. We had to. He'd already made contact with the target. At that point, it was him or no one, sir. Тэгвэл хоёул. Нэг мөр 3 ихтэй болчих илдэ тэхүү. Тэгвэл улс өсгөөд гэдэг юм гисэн штт. Чи юм муу хай юм ярьдаг юм. Бүхдээ хүний гарт өсгүүлээд тахтай яах вэ? 3 ч байноу, 4 ч байноу, хэд ч гарсан юм өөртөө өсгөн шүү заяа. За тэг яа тэг. Тэгвэл намайг үнс. Leftover from a slash run from Cobra 2, it's yours. Help, please. Hello? Hey, it's me. Where are you, man? Los Angeles. You okay, Mike? No, I'm safe. Thank God. Thank God. How's LJ? Орж болох уу? Ороо. Амрыг ирэх. Амрыг ирэх. Хэрүүгийн мөрдөн байцаах газрын ахмууд ган төмөр. Сайн байна уу та? Та ахлах тэрслэгч Данажвийн хурц мөн үү? Тийм байна. Эргэн хурц. Таныг бид эрүүгийн хуулийн 145-ын 3-т заасан ард иргэдэд гамшиг тохиолдсныг дайлимдуулж эргэнд онц ноцтой их хэмжээний хохирол учруулсан хулгай хэрэгт сэжигтнэр татж байна. Энд прокурорын нэгжлэг хийх зөвшөөрөл болон таны албан тасалгаа гэр оронд үзлэг хийх бүх баримт байна. Та танилцж болно. Юу юу гинэ? Уу та нар хүн ам дураад байгаа юм биш үсттэй. Тэмхэ. Та нар хүн ам дурж байгаа шүү байна. Эргэн хурц. Өнөөдөр таны эцгүй бахтанд гэрийн нүүлгсэн эргэн самтан гомдол гаргасан. Тэдний авдарт байсан 30 саяын үнэтэй шүрэн хөөрөг болон 3 саяын үнэтэй хит утаг алгуулсан байна. Та нар ер нь манай удмыг арай дэндүүд оромжлоод байгаа юм шүү. Манай нөхөр насаараа хурандаа явсан. Миний хүүхдүүд ахлах тэслэгчээс дэд хурандаа хүртэл цолтой айранд алав хааж байна. Улс их орондоо бүгдээрээ үнчээр зүтгэж ирсэн. Тийм усуудыг ийм ухаагаар гүжирдэж гүтгэж болдго юм чинь. Энийг бид мөрдөн байцаалтаар шийдэв. Бидэнд сэжиглэх үндэслэл байгаа болоод сэжиглэж байна. Гэхдээ таны хулгай хийсэн гэж байгаа юм биш. Мөрдөн байцаалтаар бүх юм шийдэгдэнэ. Ямар муухай юм бэ энэ чинь? Ард иргэдийн үерийн аюулаас аврахын төлөө үнчээр зүтгэж явсан хүнийг хулгайд гүжирдэж яадаг ийм юм байж болдго юм үн чинь. Яантая. Өнөө мөн тогтоохгүй л үү те. Ийм юм байдгийм үү? Яаж амтны нүур харах юм бэ чинь? Яасан муха усуд уу таар? Биш орцгоогоос танаар. Орцгоо.
Та хурцсан ээж иргэн оюун бахаа. Тийм ээ. Танаас ямар нэг байдлаар бидний ажилд саад хийхгүй байхыг хүсэж байна. Нэгжлэгийн ихэл камераар баталгааж бол. Хүнсгэ. Та тийш өсөж чадахгүй. Эргэн уу юм. Тэгэхэр бид танаас гэрчийн мэдүүлэг авна. Хэрвээ та худлаа ярих юм уу? Хулгай хэргийг нуун дарагдуулбал хуулийн хариуцлага хүлээх болно шүү. Тэгэхэр та надад авууг нэр Ясүнц боловсруулаа хэлдэг. Давг дөрчи оё. Сонгино хайрхан дүүрэг. 3 дугаар хороо. Халах. Боловсрал дээд. Боловсрал дээд. Ингэхэд таны хүү хурц өнөөдөр хэдэн цагт гэртээ ирсэн? 9:40 болж байсан баха. Үндэсний телевизийн канал дөнгөж эхэлж ирсэн юм диг. Та хүүг орж ирэх үед хаан сууж байсан? Би яг ингээд энэ дээр суугаад телевизэр үзэж байсан. Хүүч нь орж ирэхдээ ямар нэгэн зүйл барьсан байсан уу? Үгүй ээ. Юу ч бариагүй байсан. Бодолтой зүйл юм уу? 35 см-ийн урттай зүйл барьж орж ирсэн биш үү? Үгүй ээ. Тэгэхээр танд дахиад сануулчихъя. Хэрвээ та худлаа мэдүүлэг өгвөл хуулийн хариуцлага хүлээх болно шүү. Би яг үний юм хэлсэн. Худлаа юм ерөөсөө хүлээхгүй юм. За тэгвэл та энэ мэдүүлэгтэй танилцаад гарын үсгээ зурдаа. Баярлалаа дондоо багшаа. Сайхан амраарай. Баяртай нацлаа багшаа. Би маргааш жүжигэн зархаарчаа тань руу залгая. Өнөөдөр үнэхээр сайхан байсан шүү. Надад ч гэсэн. Сайхан амраарай нацлаа багшаа. Байна уу? Сайн байна та. Хүүг юм бариад аваа явуучлаа. Юу? Яасан гинэ? Хувцыг гэм тэргшин чиг ачаад аваа явуучлаа. Ээ, одоо яана. Тэгээ бүр хорчихсан юм уу? Мэдхгүй ээ, мэдхгүй. Би баг бэр тогтох сарнаа энэ төрлө утсан. Бүгдээрээ уцаа хаадсан байна. За за, та түүд гэртээ хүлээж яа. Би одоо яваад очие. Тэгээ хоёулаа хамтдаа явъя тэхүү. За за. Ирч чадах юм уу? Ийм их шүн болсон харахгүй шүн болсон байхад ирч чадах юм уу? Зүгээрээ зүгээр чадна. Би унаатай хүн гуугаад хөргүүлчихье. За за. За тэгтэр ямар муухай юм бэ? Үйрээ уснаас юм хүмүүс аварч ахчих. Бүгөө гүмэн бас гүжигдэж байд. Яасан муухай усуд гэж юм бэ гэв. За тэгтэр урд ирээрээ. Би хүлээгээд байж. За за. Та хүлээж аваа. Би удахгүй яваад очино за. За за. За. Тэнь. Оо.
Дондог багш уу? Та холдоогүй юу? Аа за. Ойрхон байвал буцаад хүрээд ирээч. Надад нэг яралтай ажил гарчглаа. За тийм. За баярлалаа. За. Чи нөрөөсөө юу хийж явж байгаа юм бэ? Яралтай ажил хийх чинь найлаа шүү дээ. Би нааша ирэхгүй байх уу гэж цөндөө бодлоо намаа. Битгий ойлголтой ануучи. Анда чамд зөндөө их уурх үрсэн. Одоо би уурхаад болчихсон. Хүнд хутлаа хэл мэд чи яавч сайн зүйл биш үсттэй. Чи өдрө өөр хурч ирээд ойлгохгүй ярьсан бол би ойлгоч ил таарай. Би хутлаа хэлээгүй штэ намаа. Магдлаа байсан гэсэн үг үү? Чи үзэлтэй. Надад ч өөр зөндөө зургнууд ч байсан. Чи үзэлтэй. Мэн. Тэгээд ийм нүчэд хэлэхгүй яваад исэн юм уу? Чамайг цавч шаналх вэ гэсэндээ л би хиндээ ерөөсөө чамд хэлэхгүй гэж бодож исэн. Намаа би сүлдээ та хоёрыг аз жаргалтай амьдрасаа л гэж боддог. Өнгөрөгдсөн. Чамд бүх өмнгийг юм хэлмээр санагтаад. Маш баярлалаа. Тэгсэн чинь чамайг хүмүүс бүгдээрээ л үзээ хадаад яваад байдаг. Чи тэгсэн чинь өдрийг нь уухаал явчихдаг. Сүлдээ яадаг байсан гэж намаа. Камерада миний нүцгэн зургуудыг зөндөө тартаг байсан. Бүр намайг тэвэрж, намайг өмсөж. Би бүр гинэн болохоор ол тэр зургуудыг нь ичээ тавж чаддгүй байсан. Одоо надад байгаа гурван зург нь л наадах чинь. Надад өөр ямар ч зург байхгүй.
биш хатсур бор даруухан хөвгүүд харин цаана хатсуусан ирчүүд хайрлах айдсгүй тусагин дачда чиби эгэл сэргүүд чиг тангарх өргсөн ирчүүд нэрэ бид тусгаа саданы хаан нэрэ гаргасан эрэлхийг Sada davşın, tosun sabir dalına Tuska sada afkın, tuğin doğuracaksın Tuska sada davşın, tosun sabir dalına